Та бүхэн халуун бөмбөлөрөө сайхан өнгөрч байна уу? Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа нэмэлт нутгийн албан татварын урамшууллын системийн и-баримт сугалаад нэвтрүүлгийн маань 12 дахь удаагийн дугаар төрийн ордны иргэний танхимаас яг одоо шууд хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн маань дугаарыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 1 2 дугаар суваг мөн UBS телевизээр шууд дамжуулж байна. Мөн сугалаа цэг и-баримт цэг мн сайт мөн и-баримт Facebook хуудасаар live дамжуулж байгааг дуулгахад таатай байна. За байж байл. 20 сая төгрөгийн амлалтан болсондоо маш их баяртай байна. Өнөөдрийн маань сугалаанд 2016 оны 5 дугаар сарын 1-ээс 5 дугаар сарын 31-ний хооронд бүртгүүлсэн баримтууд оролцож байгаа. Яг одоо системд маань 9 сая 320 мянга 542 баримт бүртгүүлсэн байна. Өнөөдрийн маань сугалаа шинэчлэгдсэн журмын дагуу явагдаж байгаа. Шинэчлэгдсэн журмын заалт яг одоо доор харагдаж байна. Өнөөдрийн маань шинэчлэгдсэн журмын дагуу та бүхэн сугалаад нэвтрүүлэг явахаас яг өмнөх өдөр нь сугалаагаа бүгдэнгийг нь бүртгүүлж амжсан байх ёстой баримтуудаа тэрнээс хойш нөхөж бүртгүүлэн сугалаанд оролцох боломжгүйг та бүхэндээ анхааруулж байна. Ингээд иргэддээ дахин нэг уриалгахад та бүхэн үйлчлүүлсэн газруудаасаа и-баримт авч байнга цахим сандаа бүртгүүлж байгаарай гэж уриалмаар байна. Ингээд өнөөдрийнхөө сугалааг хамтдаа эхлүүлцгээе. Яг одоо үндсэн сугалаа маань эхлэх гэж байна. Үндсэн сугалааныхаа сүүлийн дөрвөн орыг хамтдаа тодруулцгаая. За, сүүлээсээ нэг дэх орон гарч ирээ. Сүүлээсээ нэг дэх орон 9 гэсэн тоо гарч ирсэн байна. За, сүүлээсээ хоёр дахь орон гарч ирлээ. Сүүлээсээ хоёр дахь орон мөн 9 гэсэн дугаар гарч ирсэн байна. За, сүүлээсээ гурав дахь дугаар маань гарч ирж байна. Сүүлээсээ гурав дахь дугаар 8 гэсэн тоо гарч ирлээ. За, ингээд сүүлийн дөрвөн орон маань тодорч байна. 6, 8, 9, 9 гэсэн тоо таарсан байна. Ингээд дараагийн дөрвөн орон хамтдаа тодруулцгаая. За. Сүүлээсээ 5 дахь дугаар 2 гэсэн тоо гарч ирлээ. Сүүлээсээ 6 дахь дугаар 8 гэсэн тоо гарч ирсэн байна. За, сүүлээсээ 3 дахь дугаар маань 4 гэсэн тоо гарч ирсэн байна. За, ингээд 8 орон маань тодорлоо. 4 8 дахь орон маань 5 гэсэн тоо гарсан байна. 5 4 8 2 гэсэн сүүлийн дөрвөн орон гарч ирлээ. Одоо бүгдээрээ 8 оронгоо иргэнийг харъя. 9 9 8 6 2 8 4 5 гэсэн тоонууд гарч ирсэн байна. Одоогоор 20 мянган төгрөгийн 8307 азтан, 100 мянган төгрөгийн 845 азтан, 500 мянган төгрөгийн 82 азтан, 4 сая төгрөгийн 11 азтан, 20 сая төгрөгийн 1 азтан тодорсон байна. Та бүхэндээ баяр хүргэе. Өмнөх 11 дугаараар бид 122 038 азтан тодруулсан байгаа. Ингээд одоо хамтдаа супер сугалааныхаа азтанг тодруулъя. Супер сугалааны маань шагналын сан 50 сая төгрөг байгаа. Үзэгчдэд эргэн нэг сануулхад өнөөдрийн маань дугаарт 2016 оны 5 дугаар сарын 1-ээс 5 дугаар сарын 31-ний хооронд бүртгүүлсэн баримтууд оролцож байгаа. Супер сугалааны маань тохирол 8 орон 8 улаа таарсан тохиолдолд супер сугалааны хонжир буюу 50 сая төгрөгийг хонжих боломжтой болно. За, 3 дахь орон маань тодорсонгүй учраас дахиад бүгдээрээ шинээр тодруулцгаая. За, бага зэргийн цаатал гарсан байна. Автомашинд маань. Сүүлээсээ нэг дэх дугаар тэг гэсэн тоо гарч ирлээ. Сүүлээс хоёр дахь дугаар 5 гэсэн тоо гарч ирсэн байна. За, сүүлээсээ 3 дахь дугаар 3 гэсэн тоо гарч ирлээ. Сүүлээсээ 4 дахь дугаар мөн 3 гэсэн тоо гарч ирлээ. Ингээд тэг 5 3 3 гэсэн тоо гарч ирсэн байна. Ингээд дараагийнхаа дөрвөн орон хамтдаа тодруулъя. За, эхний маань тоо тэг гэсэн тоо гарч ирлээ. Сүүлээсээ 5 дахь тоо тэг гэсэн дугаар гарч ирсэн. Сүүлээсээ 6 дахь дугаар 8 гэсэн тоо гарч ирлээ. За, сүүлээсээ 7 дахь дугаар 2 гэсэн тоо гарч ирлээ. За, ингээд 8 орон маань тодорлоо. Та бүхэндээ 8 оронтой тоогоо бүгдээр нэг харуулъя. Таны маань тохирол тэг 5 3 3 тэг 8 2 1 гэсэн тоо тодорсон байна. Газрын зураг дээрээс нийт азтнуудынхаа тоог харуулъя. Баян-Өлгий аймгаас 40 азтан тодорсон байна. Увс аймгаас 13, Ховд аймгаас 63, Горолтой аймгаас 20, Завхан аймгаас 14, Хөвсгөл аймгаас 53, Архангай аймгаас 48, Баян-Хонгор аймгаас 36 азтан, Өвөрхангай аймгаас 55, Булган аймгаас 31, Орхон аймгаас 102, Дархан-Уул аймгаас 179, Сэлэнгэ аймгаас 72, Төв аймгаас 27, Дундговь аймгаас 50, Өмнөговь аймгаас 115, Дорноговь аймгаас 46, Говьсүмбэр аймгаас 89, Хэнтий аймгаас 96, Дорнод аймгаас 148, Сүхбаатар аймгаас 79. Ингээд Улаанбаатар хотоос 7870 азтан тодорсон байна. Өнөөдөр азтан болсон хүмүүстээ, бүх хүмүүстээ баяр хүргэе. Ингээд дараагийн тухай буюу 13 дахь дугаараа 7 сарын 17-нд эргэн уулзъя. Түр баяртай. За, би би 20 сая төгрөгийн автан болсондоо маш их баяртай байна.